мэдчихгүй биш дэмж нэ. Гэхдээ би нэг зүйлийг тодруулж хэлхийг хүсэж байна. Төрөө арын зай сайдад энэ хувийн өмчийн сургуулиудад энэ гадаад хэл заадаг. Гадаад хэл соёл гэдэг болвол бас энэ гадаадаас орж ирж байгаа ажиллах хүчин дотроо онцгой салбар юм л да. Монгол хүн дэлхийдээ одоо мөр зэрэгцэж хүл нийлүүлж алхахын тулд цаашдаа энэ дэлхийн ихтэй сургуулиудад амжилттай орохын тулд гадаад хэлний мэдлэг хичнээн чухлыг бид одоо хинээр чиглүүлдэггүй мэдж байгаа. Тэгэхээр энэ гадаад хэл заах энэ онцгой багш нар маань хувийн хөвшилд эрэхтэй энэ одоо ажлын байрны хөнгөлт дээс болоод одоо чөлөөлөгдөхгүй болчихж байгаа юм аа. Энэ нь юу вэ гэхээр цаашдаа энэ одоо цалин За тэгээд нөгөө сургалтын төлбөр гээд тэгээд хичээлийн чанар гадаад хэлний агуулга гээд олон зүйл дээр энэ сөрөг нөлөө үзүүлэх юм аа. Та түрүүн 50% чөлөөлнө гэж хэлсэн. Энэ бол зөвхөн төрийн өмчит сургуулиуд дээр 50% чөлөөлнө гэд энэ хуулийн дээр одоо хар дээр цагаанаар одоо цагаан дээр хараар бичсэн байгаа шүү. Тэгэхээр энэ дотор ч одоо хувийн өмчийн сургуулиуд огт ороагүй байгаа бөгөөд энэ нь өөрө боловсролын тухай хуулийг зөрчиж байгаа буюу боловсролын хуультай зөрчилдөж байгаа гэдгийг би тайлбарлан хэлхийг хүсэж байгаа маа. За тэгээд энэ одоо монголчууд олноороо гадаадад хар ажил хийх гэж зүтгэж, бүртгүүлж, гимтэж, бэртэж, өхөж өргөдөж байгаа. За энэ үед бол бид нар энэ хуулийг яаралтай хилэлцэн одоо хилэлцэхин зүйтэй энэ хуулийг бол зарчмын хувьд би хилэлцэхин зүйтэй гэсэн саналтай байгаа маа. Тэгээд гишүүдийн хилж байгаа гадаадд байгаа ажилчдын эрх ашиг болоод сая миний хэлсэн энэ гадаад хэл заах хувийн хөвшилд ажиллах багш нарын асуудлыг бүр оруулж өгөөрэ гэдгийг энийг одоо ажлыг энэ хуулийг боловсруулах явцдаа заавал тусаараа гэдгийг би бас хэлэх хүсэж байна. За одоо эрхэм гишүүн Немагийн анх болд.